шин төвчний хэрэгцээг зөвхөн хотын иргэдэд зориулж гаргаж байгаа. Эндээс бол янз бүрийн одоо байдлаар үгсэд ч юм уу хотын одоо иргэдийн төвчний хэрэгцээг хөдөө орнот руу гаргах ийм одоо асуудлууд бас ихээр одоо бас яригдчихв байсан. Одоо ч гэсэн байгаа. Энэ асуудал дээр бол хотын засгийн даргаын хувьд бол онцгой анхаарч ялангуяа хулгай тайвэрлэлт, хулгайгаар одоо нүүрс юуны хатуу шахмал төршийг одоо бас бусад орнот руу гаргахгүй байх одоо тал дээр би онцгой анхаарч одоо бас ажиллах хэрэгтэй. Ер нь төлш гэдэг нь ерөөсөө дулаан хангамжийн асуудал шүү дээ. Яаж хотын иргэдэд гал алдуулахгүй агарын бохирдлыг бууруулсан, яг 50% дээр барьсан стандартын шаардлагад нийцсэн төршөөр одоо хангахуул гэдэг зорилгыг бол хотын засгийн даргаын гол одоо бас ажиллах нэг. Энийг бол эрчим хүчний одоо сайд бол бас хариуцаж засгийн газрын төвчлөнд бол гардаж одоо бас ажиллаж байгаа. Өнөөдрийн байдлаар хоёр сайдруулсан шахмат төрш үйлдвэрлэх үйлдвэрлэлийн үлийн бэлтгэл хангах ажлын гүйцэтгэл бол 80 орчим хувьтай байна. Тэгээ өнөөдөр үйлдвэрлэл эхэлсэн. Баруун үйлдвэр дээр өнөөдөр дунд зарууд хоногт 1200-аас 1500 тонн сайдруулсан шахмат төрш үйлдвэрлэлд нөөцөнд бэлтгэгдсэн. За өнөөдөр бол 12 дамжлагад баруун үйлдвэр дээр явахаас бол 6 дамжлага явж байна. Бусад дамжлагуудын засварын ажил хараахан дуусаагүй байгаа учраас эхлэлтэнд орж эхлэв. Энэ 7 хоног багтаагаад төрөөчөөсөө засварын ажил дуусч үйлдвэрүүд дамжлагууд ашиглалтанд орж сайжруулсан шахмат төрш үйлдвэрлэж эхэлсэн. Өөрөөр хэлбэл өдрөөс 7-7 хоногоор одоо сайжруулсан шахмат төршний үйлдвэрлэх хэмжээгээр нэмэгдээд явна. Ер нь зөвхөн баруун үйлдвэр бол хоногт 3100 тонн сайжруулсан шахмат төрш үйлдвэрлэх хүчин чадалтай байна.